За, нийт 5 гишүүнээр тасалсан, захимаар 3 гишүүн. За. За, ингээд зуд болоход нохоо золдгоо гэж нэг монгол үг байдагтай адилхан. Ингээд зуд энэ бэрхшээлийн нэрийг дайдамдуулаад том том аж ахуй нэгжүүд хүнс оруулж ирдэг том том чэнжүүд, өрл том аж ахуй нэгжүүд л ашигтай юм зүйлүүд хийх одоо болчмоор байна. Яг энэ одоо 100 гаруй тэрбум төгрөгийн одоо энэ давуу байдлыг энэ компаниудад өгөх гэж байгаа. Тэгээд хариулт нь болохоор л өө үн тогтвортой байна гэдэг чинь зүгээр тэдэнд зурж байна гэсэн үг. Лойерстэд. Тэгэхээр энэ компаниудаа хүндэтгэж байна. Үндэсний компаниудаа бас хүндэтгээд худалдан авахч боيو жирийн ард иргэдийн энэ 100 тэрбум төгрөг, энэ 16.5 тэрбум юу хуваар хөнгөлж байгаа энэ зүйлүүдээ ард иргэд нь хүртээгээд өгчөөч. Жирийн иргэдэд нь энийг хүргэж өгмөр байна гэдэг асуудлыг л онцгойлж тавьмаар байгаа. Яг энэ асуултанд Минцхийн сайд хариулсангүй. Зүгээр жирийн ард иргэд нь өгдөг маш олон хөлбөрүүд байгаа. Бүлчээр ашиг нэгдсэн холбоо болон бусад холбогдох байгууллагад үйлдвэрчний хэвлэл, худалдаа ажилтны танхим, ажилгүй системийн холбооны шугамаар. А дээр нэмээд эн чинь 100 тэрбум төгрөгийг 200 аж ахуй нэгж, 200 мянган одоо эмзэг бүлгийн өрх үүдтэй хуваарлагад эн чинь дунджаар 500 мянган төгрөг нэг айлд очиж байгаа шүү. Энэ бол яг бодиттой энэ одоо зуд энэ бэрхшээлтэй байгаа нөхцөлд хүмүүсийнхаа орлогыг мөнгөжүүлж байгаа асуудал юм аа. Тэрнээс ш тэгэл эрэлт хэрэгцээ нийлүүлтгэж ярьчихаар үндсэндээ томоохон аж ахуй нэгжүүд томоохон компаниудаа дандаа давуу ирэх өгдөг. Дараад нь яг нөө хэрэглэгчтэй энэ үнэн буурж очсон уу? Энэ 100 орчим тэрбум 16.5 40 одоо тэрбум төгрөг гэдэг нь гайл нөөцөөр хөнгөлж байгаа. Энэ олон төгрөг мөнгө жирийн ард иргэдтэй наалдуулахын тулд шууд төр хэрэглэгчдэр нь өгдөг арга механизмыг л бий болгож гаргаж ирсэн үү? Энэ талаар арга хэмжээ аваач. За, мэн цахан сайд 82. Амбатар гишүүний асуулт дээр үлээ. Ард түмэндэр шууд хүрэндэ энэ 100 тэрбум төгрөг энэ нийт энэ сонгуульд гараад байгаа юм шиг 150 мянган тонн бод үйлдвэр шийдвэрлэх улаан буудаг импортлож оруулж ирэх тэр 100 тэрбум төгрөгийн их усрыг шийдвэрлэж байгаа маа. Энийг бол гурил үйлдвэрлэгч аж ахуй нэгжүүд мань өөрсдөө бодогоо оруулж ирнэ энэ зүйлээ аваад. Ингээд үйлдвэрлээд энэ гурилч нь өөрө хэрэглэгч төр очноо. Түүнээс одоо энэ нэг нийт импортын хөнгөлтөнд амарч байгаа санхүүжилтийн хөөс өргсөн та бүр ойлголттой байна шүү. Тийм ойлголт биш ээ. За. За, эхэн гүшүүн Норвийн Алтауийг асуулсан. За, би түрүү ер нь болгоомжлоо хэлсэн л дээ. Уг нь бид нэр харах хэмжээ авах гэдэг зүг мөртлөө харах